улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын хурлын 2020 оны 24 дугаар тогтоодоор батлагдсан Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт атрын 4 дугаар айныг хэрэгжүүлж тарайлгийн тогтвортой үйлдвэрлэлийг хөнгөлөлтийг хангаж бүтээгдэхүүнийг экспортлох, боловсруулах хүчин чадал, тарамлын сэлгээ, тэжээл үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх замаар салбарын бүтээнч өрсөлдөх чадварыг дээшлүүлэх эрчимцэн мал аж ахуй дэмжих замаар хүн амын хүнсний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээр бүрэн ангах зорилтыг дэвшүүлсэн. Цардахлын халдварын тархалттай холбоотойгоор газар тариалангийн үйлдвэрлэлд ашиглагддаг техник тоног төхөөрөмжийн бордоо ургамал хамгааны бодисын үн гадаад зах зээл дээр 30 орчим мөрөнд өссөн дотоодын үйлдвэрлэлд сүргээр нөлөөлж технологийн ажилбаруудыг зах зээлд нээх боломж олгохын зэрэгцээ бүтээгдэхүүний үн өсөх нөхцөлийг бий болгож байна. Хөдөө аж ахуйн салбар техник технологийн шинжил бүрэн хийгдээгүй цардахлын энэ үе тариалангийн үйлдвэрлэгчдэд татварын дарамт учруулахгүй байх төмс хүнсний ногооны механикчлалтын төвшөө хангалтгүй байгаагаас тарих хураах зорлох ажлын ихэнх хувийг гар аргаар үйлдвэрлэн гүйцэтгэж байгаа нь хөдөлмөр зарцуулалтыг нэмэгдүүлэн өрсөлдөх чадрыг бууруулж байна. Цардахлын нөхцөл байдал эдийн засгийн хямрал бодлолтын өсөлттэй байгаа энэ үед хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн шаардлагатай байгаа шин трактор, комбайн, машин механизм, услахгааны тоног төхөөрөмж, ойн болон шувуу аж ахуйн техник тоног төхөөрөмж, бордоо ургамал хамгааллын бодисын гадийн албан татрыг хөнгөлж хөдөө аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих зорилгоор галын албан татрыг хөнгөлөх тухай хуулийн төслийг боловсрууллаа. Энд галын албан татрыг хөнгөлөх тухай хуулийн төслийг улсын хурлын чуулганаар хуралдаанаар хэлсэн шийдвэрлж өгнө. Баярлалаа. За баярлалаа. Төслийн талаар төсвийн